хэрэгжүүлсэн мэдгэлээ. Тухайн гишүүдийн хувьд ардын эрүүл мэндийг дэмжих лобби бүлэг байгуулах замаар хууль тогтоох, бодлого тодорхойлоход оролцохоор болсон байна. Улсын хурлын ээлжид бас чуулганаар эрүүл мэндийн салбарын бодлого эрх зүйн шинжилгээг эхлүүлсэн эрүүл мэндийн тухай хууль болон эрүүл мэндийн даатгал эмнэлгийн тусламж үйлчилгээ эм эмнэлгийн хэрэгслийн тухай хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулсан. Тухайн хуулиудын нэмэлт өөрчлөлт хүн амын эрүүл мэндийг хамгаалах, эрүүл мэндийн байгууллагын үйлчилгээний чанарыг сайжруулахад чиглэсэн бодлогын томоохон зохицуултууд болсон гэж улсын хурлын гишүүд тайлбарлаж байна. Тухайн дүүргийнхаа юм уу хараалын эмнэлэгт үзүүлэхгүй бол өөр газар үзүүлэх боломж байдгүй. За үнэхээр хүндрэлтэй бол ихний алхсад очих гэхээр манай харьяал бишгээд авдггүй гээд олон хүндрэл байдаг. Тэгвэл жирийн иргэдэд учирдаг энэ хүндрэлийг арилгаж байгаа өөрөө хэлбэл даатгал төлтгөл бол та одоо эрүүл мэндийн даатгалын сандаа гэрээ хийлгэсэн дуртай эмч эмнэлгээ сонгоод үйлчлүүлэхээс аваад маш том реформын шинжтэй өөрчлөлтүүд энэ нэмэлт өөрчлөлтүүдээр орсон байгаа юм аа. Хуучин бол одоо яралтай тусламжийг төр даан гээд эмнэлгүүд нь санхүүжилт өгчөөд тэр санхүүжилтийг аваагүй эмнэлэг нь яралтай тусламж өгөхөөсөө татгалздаг байсан. Яагтвэл мөнгө орж ирэхгүй зардал их гарна. Тэгвэл одоо энэ даатгалын хуулийн өөрчлөлтөөр ямар ч эмнэлэг улсын болон хувийн эмнэлгүүдэд яралтай тусламж авахар ирсэн иргэн болгонд санхүүжилтийн өхөн өгөх юм байна. Тийм учраас иргэн та ямар нэг яралтай асуудал үүсгэл юм бол дуртай эмнэлэг дээр орж авах энэ боломжийг бүрдүүлж байгаа. Улсын хурал тухайн хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулснаар эмнэлгүүдийн ажлын ачаалал дараалал буурах, хөнгөлтөө үнээр им олгох нөхцөл хялбар болох, өндөр үн өртөгтэй тусламж үйлчилгээний даатгалын санхүүжилтийг хэвээр хадгалах, эмийн үнийг бууруулах боломж бүрдсэн гэж хууль тогтоогчид үзэж байна. За цаашид эмийн хяналт зохицуулалтын агентлагийг байгуулна, эмнэлгийн ажилтнуудын цалин хөдөлмөрийн үнэлэмж нэмэгдэнэ. Бас эрүүл мэндийн салбарын бодлого эрх зүйн шинжилгээг үргэлжлүүлнэ гэсэн тайлбарыг улсын хурлын гишүүд өгөөд байна. Кембрижийн хөтөлбөрийг үндэсний хэмжээнд хэрэгжүүлэхэд